Швейцарын хөгжлийн агентлагийн санхүүжилтээр залуучуудын хөдөлмөр эрхлэлтийг дэмжих төсөл манай аймагт 2 дахь жилдээ амжилттай явагдаж өндөрлөө. Залууст гарааны бизнесээ эхлүүлэх, өргөжүүлэх, сэтэл, уран зориг өгөх, оролцоог нэмэгдүүлэх, сургалт зохион байгуулах, шилдэг бизнес санаануудыг шалгаруулж, гарааны бизнесийг дэмжих зорилготой энэхүү төслийн бүртгэл манай аймагт 2018 оны 3 дугаар сарын 9-өөс 26-ны өдрөө хүртэл явагдсан. Тус бүртгэлд нийтдээ 124 залуус бүртгэгдсэн бөгөөд үүнээс 64 залуучууд 2 дугаар шатандаа үлдэж 12 багт хуваагдан 54 цагийн сургалтанд хамрагджээ. Харин 3 дугаар шатанд 10 баг үлдэж шин санаагаа уралдуулсан байна. Энэ Дархан уул аймаг зохион байгуулж байгаа нэг онцлог нь бол төсөлд хамрагдсан энэ 8 аймаг 2 дүүргийн залуучууд бол бид нар эхний байранд орсон залуучууд 10 сая хүртэл төгрөгийн боцолтгүй тусламж өгч байгаа. Тийм учраас тэр бусад одоо төсөлд хамрагдаагүй яамнаас хэрэгжүүлж байгаа аймагуд бол зээлээр олох тийм. Тэгээ энэ удаагийн арга хэмжээд хүүхдүүд маш идэвхтэй. Тэгээ өмнө зохион байгуулж исэн байдлаас эрс өөрчлөгдсөн залуучууд эрч хүчтэй, авьяас чадвартай, их цоглог, их сайхан сэтгэл дүүрэн байна. Шинэлэг санаагаа уралдуулан өөрийн гэсэн бизнесээ өргөжүүлэх хүсэлтэй 15-аас 34 насны бүхий л залуус энэхүү төсөлд хамрагдсан бөгөөд эхний байранд жаргал Kids Кашмир шалгарч Швейцарын хөгжлийн агентлагийн санхүүжилт болох буцалтгүй 10 сая төгрөгийн эзэн боллоо. Нэгдүгээр байранд шалгарсан тус баг нь 1 жил гаруй хүүхдийн ноолуурын хувцас үйлдвэрлэж байгаа бөгөөд хүүхдийн бид таарсан чанартай, эдлэгээ сайтай загварлаг хувцсыг урлаж хямд өртгөөр борлуулдаг ажээ. Тэгээд энэ стартап weekend Дархан уул аймагт хавьжаад болохоор нөгөө хүүхдийн ноос ноолороо хувцас үйлдвэрлэлээр оролцсон. Тэгээд манайхаа юугаараа бусдаас онцгой гэвэл яг зөвхөн хүүхдийн хувцас даган чийдгээрээ онцлог. Тэгээд хүүхдийн илүү өөрийнх нь хүсэл сонирхолтод биеийн онцлогтод тохируулж хийдэг байгаа. Тэгээд залуучуудаа хандчлаа мэдээлэлээ сацрахгүйгээр энд оролцоорой гэж хэлмээр байна. Харин удаах байруудад ногоон шингэн ургамлын тос арттай будаа зүгийн балны үйлдвэрлэл эрхэлдэг залуус шалгарч аймгийн хөдөлмөр халамж үйлчлэгийн газраас олгодог хөдөлмөр эрхлэлтийн цангаас тус бүр 10 сая төгрөгийн 3 жилийн хугацаанд хүүгээ барьцааг өөр авах эрхтэй болсон юм а. 2 дугаар байранд шалгарсан ногоон шингэн 100% хүний биенээс хорт бодисыг гадагшлуулж эрүүл мэнд гоо сайхан зөв голбрыг иргэдэд өгч чаддгаараа онцлогтой шингэн юм байна. Энэ бүтээгдэхүүн болохоор ерөөсөө л эсийн түвшинд ерөөсөө биеийн дэх бүх хорыг гадагшлуулдаг. Маш хурцтайгаар энэ илгэнд одоо маш сайн. Одоо илгэнд одоо маш сайн нөлөөлтийн гол үзүүлэлт нь одоо ерөөсөн илгэний үйл ажиллагааг маш сайн дэмжиж өгөөд хорыг гадагшлуулснараа биеийн одоо жинг хэвийн хэмжээнд аж тогтвол барих түүгээрээ дамжуулаад хүний арьс гоо сайханд аягүй том ач холбогдолтой. Стартап weekend-д оролцохоос өмнө одоо бидэнд зөвхөн санаа л исэн. Амар гой санаа. Тэгээ яг бүтээгдэхүүнийхээ ач холбогдлыг мэдээд өөрсдөө мэдрээд хэрэгэлсэн боловч яг бизнес санаа болгоход амар мэдлэггүй байсан. Одоо энэ стартапт оролцсноор бүгдийн цэгцлээд яг бизнес санаа болгоход яг ямар ч асуудалгүй болгоцоод Хөдөө орон нутгаас манай аймгийн залууст гарааны бизнесээ өргөжүүлэх боломжийг олгосон залуучуудын хөдөлмөр эрхлэлтийг дэмжих төсөл манай аймагт 2 дахь жилдээ амжилттай зохион явагдаж өндөрлөө. Дараа жил тус төсөл дахин явагдах учраас залуучууд та бүхэн эртнээс шинэлэг санаагаа бэлдэж өөрийн бизнесээ өргөжүүлэхийг уриалж байна.